서찬호, 롬, 롬 놈인 네임, 롬 놈인 네임인 타와스 유스우튼시, 롬 놈인 네임인 타와스 유스 오츠른 마호된다고 혼 마호디 순스니다고 혼 순스니 염식 보드득 마호디인 보드 사나 보드 오후 순스니 보드 사나 보드 암바 암르 타임 빌레 오츠른 마호디인 보드 사나 보드 보르흐니 에스릭 다이스그늘 좀 오츠른 인 보르흐니 호일은 захирагддаггүй бөгөөд тэгч чадахгүй юм маходор байгсад бурхан таалагдаж чадахгүй хэрвээ бурхны сүнс үнэхээр та нарын дотор оршиж байвал та нар маходор бус харин сүнсээр бай хэрвхэн нэгэн христийн сүнс байхгүй бол тэр түүнийх бишээ амен Ром 8:5-9 дахиад хамсаа дэвээ Бурхан эзэмийн танд талархсан сэтгэлээр таны өмнө бид бүгд өргөлөө өргөж байна. Өргөж байгаа хүн нэг болгон нэг эзэм тавьдэрдэн ерөөж Бурхны бэлхам дүүрэл дүүрэн байж энэ өргөлийг хэрглэж байгаа газар болгон дээр 5-2 загасны дүүрлийг дүүргэж өгч туслаач. Талархэ. Бурхан эзэмийн таны үнний ами үгийг сонсгох хүсч байна. Багсын пастрын дээр үгийн мэдлэг хүч чадал мэрэгэн ухаан дүүрэн байж бүрэн төгс үнний үгийг ариун сүнсээр дамжуулахад туслаач. Сонсч байгаа. Интернетээр хамт байгаа хайртай хүн нэг болгон дээр ариун сүнсний үгийг ойлгоход ойлгон хэрэгжүүлэхэд Бурхан таны бидэнд өгсөн анхны хайрыг бүрэн төгс болгосон итгэгч нар байхад туслаач. Урчшуулж байгаа миний дээр эзэн таны ариун сүнс нэвчал дүрмэж ариун сүнсээр үгийг дамжуулан орчуулахад туслаач. Аврагч эзэн Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен. Жинхэнэ итгэл хичээл юм. 302 дахь цаг байна. Харанхуй ялсан итгэл 7 дахь тугаар. За өнөөдөр үгийг харах юм болов 8 дээр. Ром 8:8 дээр махбодор байгсад бурхан таалагдаж чадахгүй. Тэгээд махбод гэж хэлэхээр ихэнх хүмүүс махбодын сун шунал хүслийг бодоод байдаг. Энд бол махбодын шунал хүслийг бодоод хэлж байгаа юм биш. Махбодыг тэр чигээр нь хэлж байна. Махбодын хүсэл муу бодол санаа биш ч гэсэн махбодын хүсэл үргэлж тооцоотой байдаг тэр бодол санаа болгон бурхныг бол баярлуулах боломж вэ? Бурханд таалагдах боломж гээ. Махбод бол тэр чигээрээ хязгаартай. Махбодоо бид нэр дагаж явж гэн гэж хэлэхэд сүнсээ дагаж явах уу, махбодоо дагаж явах уу? Энэ хоёрын нэг. Бид нар хэрвээ махбодыг дагаж явна гэх юм бол тэр махбодыг дагах гэдэг мэ. Энэ бол тийм муу зүйл биш. Пастор махбодын зүйлүүдийн бүгдийн дургу гэж бол бүү бодорой. Махбодын хязгаар дотор байгаа зүйлүүдийг бол үргэлжил тооцоотой байдаг. Ийм болох юм бол ингэнэ гэж тооцоолдог. Гэхдээ үнэн энэ үгэн дотор махбодын бодол санаагаар бол дагаж хийж үйлдэхэд ирсэн шийдвэр нь бурханд таалагдах боломжгүй, бурхныг баярлуулах боломжгүй. Тэр энийг бодоод үзье. Бид нэр унтаж байж болов би махбод сэргдэг тийм ээ. Бид нэр унтаж байж махбод бол сэргэнэ. Бид нар унтахгүй болов махбод сэргдэггүй шүү дээ. Ядарна. Тэгэхээр махбод бид нар бол унтахад махбод юм сэргээдэг болохоос ууш та тэгэл махбод маань үргэлж сүнсээр за унтаад бол бид нар сүнсээр бол өсөхгүй. Тэгэхээр махбодын хувьд бол сайн хоол идэж байж бид нар ирүүл байн тийм ээ үнэн. Харин би махбодынхоо төлөө энэ ертөнцийн хэмжээгээр лин тэнд яваал бүхэл хоол сайн амттай хоол идэл витамин бүгдэд найдал би эцээ хүртэл тэр болгонд болвол найдан амиа бол даатах хэрэг байхгүй. Тэгэхээр миний махбодын амьдрал гэдэг мэнь
Энийг бол үгүйсгэх боломжгүй ч гэсэн, үгүйсгэх боломжгүй ч гэсэн, энийг бол бид нар дагаж хийж үлдэж байгаа зүйл шүү дээ. Өвдөж байна ч гэсэн, өвдөхгүй байгаас дээ гэж бол хэлэх боломжгүй. Өвдөж байгаа бол өвчин, өвчин байгаа учраас өвдөн. Есүсийн нэрээр өвдөхгүй гэж бол хэлээгүй. Харин тэр Есүс ч гэсэн өвчин байсан. Есүс ч гэсэн зовсон. Тэр зовсон дотор бол Есүс залбирч байсан. Аава, энэ аягийг надаас зайлуулаач. Тэнд бол зовлон хэцүү байсан учраас тэр бол байхгүй биш байсан. Тэгэхээр бидний махбодын зүйлүүд, махбодын бодол бол байна. Гэхдээ Бурхныг баярлуулахын тулд махбодын зүйлийг харж болохгүй. Махбодын хязгаарыг бид нар хурдан мэдрэх хэрэгтэй. Амен. Махбодын хязгаарыг, энэ ертөнцийн хязгаарыг бид нар мэд хэрэгтэй. За, эцсийн хүртэл би явж үзгүү гих бишээ, үгүй. Яга тэр эцсийн шийдвэр нь махбодын хүсэл гэдэг мэнь Бурхантай болол дайсан болно. Махбодын хүсэл гэдэг мэнь үхэл, харин сүнсний зүйлүүд гэдэг мэнь Бурхныг баярлуулж, Бурхны зүйлүүдийг бид нар үзэж мэдэн, сүнс гэдэг мэнь Бурхных, Бурхан бол сүнс учраас. Амен. Тэгэхээр миний би өвдөж байна гэж хэлэхэд өвдөхгүй байна гэж хэлж байгаа биш. Өвдөн махбодын хувьд бол тэгээ энийг харахад болол тэгэхээр бүх зүйлүүдийг тооцоотойгоор бодож хийдэг бол хичнээн сайхан бэ. Тэгэхэд ертөнцид бол тэгж бол боломжгүй шүү дээ гэдгийг бид нар мэдэнэ. Тэр бид нар юунд найдаж итгэн явах вэ? Айл хормоос эхлээд бид нар ертөнцийн зүйлүү. За, бид нар сая магтаал магтлаа. ертөнц. ертөнцид бол би найдах боломжгүй гэж магтлаа. Бурхны надад өгсөн тэр хүч чадал юу юм? Сүнс юу юм? Сүнслэг зүйлүүд юу юм? Жинхэнэ бодиттой зүйл нь юу юм бэ гэдгээс бол бид нар зуур хэрэгтэй. Амен. Тэр бид нар махбодын зүйлүүдэд бол итгэн найдан дагаж шийж үйлдэх биш, харин үнний үгэнд итгэн даган үйлдэх хэрэгтэй. Үнэн гэдэг мэнь дахиад хэлэх юм болвол, дахиад бүр онцлоод хэлэх юм болвол, Бурхны хүсэл, Бурхны хүсэл энэ бол үнэн. ертөнцийн зүйлүүд, ертөнцийн бодол, ертөнцийн энэ бүх зүйлүүд Бурхны хүсэл нэгч байхгүй. Бурхны хүсэл биш. Гэхдээ тэр үнэнд бид нар итгэж байна, найдаж байна. Үнэн гэдэг мэ Бурхны хүсэл учраас тэр хүсэлд би итгэж байна. Би хичнээн хавдар өвчтэй байсан ч гэсэн Бурхны хүсэл юу вэ? Үнэн. Аамен. Үнийг би мэдэх юм бол үнэн чамайг чөлөөлнө гэж хэлсэн. Чамд хүч чадлыг өгнө, чамайг эдгэнэ. Энд бид нар итгэж байгаа болохоос биш. Энэ бол байхгүй гэж хэлж байгаа юм биш. Байгаа. Өвчин бол байна. Хэцүү байна. Асуудал. Зовлон байна. Гэсэн ч гэсэн энд найдахгүй. Энэ байна гэдгийг бол бид нар мэднэ. Харин гэхдээ би үнэнд итгэнэ. Үнэн гэдэг нь Бурхны хүсэл. Би түүний дашуурдуулсан шархаар эдгэрнэ. Энэ бол Бурхны хүсэл. Энэ хүсэл бол миний амьдрал жинхэнэ бодитоор би итгэнэ. Эзэн өгсөн Лазарыг хараад юу гэж хэллээ? Бурхны хүслийг тунхагласан Лазар унтаж байна. Тэр бол үнэн байсан. Харин аль хэзээний ертөнцийн бодлоор бодох юм бол тэр үхэд гуру хонсоо. Энэ тооцоотой хүний амьдралд цаа бол үнэр үнэртэх байхаа. Энэ бол ертөнциг харахад тийм бодол бодхосоор арга байхгүй. Тэр шийдвэрт бол Бурхан баярлдгүй. Харин унтаж байна. Хүмүүс инээсэн. Унтаж байна гэж хэлэхэд шоолон инээж байсан гэсэн ч гэсэн Бурхны хүсэл юу вэ? Унтаж байна. Амен. Тэр Бурхны хүсэл, тэр үнний хүсэл дотор Бурхны эрх мэдэл байна, Бурхны хүч чадал байна.
хооромд бол өөрчлөгдөх боломжтой. ертөнцийн зүйлүүд гэдэг мэ. өөрчлөгдөх зүйлүүд гэдэг нь ертөнцийн зүйлүүд. Исая номыг харах юм бол За тэгээд нарны сүдэр хэд алхам хойш ухардаг шүү дээ. Яаж тэгж боломжтой? Тэгэхээр нар сар дэлхий бүгд болоод тооцоотой эргэж байтал гэтэл тэр нарны сүдэр хойш хэд алхам яаж ухарч байна? ертөнцийн юм бодлоор бол боломжгүй. А гэтэл бурханы хувьд бол бүгд зүйлийг ямар ч арга барилаар засч эргүүлэх боломжтой. Амен. Тэр бол төгсгөл бишээ. ертөнцийн гэдэг мэн бүгд өөрчлөгдөн өөрчлөгддөг, хувирдаг, хавдар өвчтэй хүн ч гэсэн эдгэж байна, бүрэн төгс. Есүсийн нэрээр тэр архаахтай хүмүүс эдгэрч байна. Харин ертөнцийн хүмүүс бол үгүй. Тэр оншиг аваад амьдралаа. За, тэгэл хавдар өвчтэй хэдэн сар үлдлээ, баяртай гээл дуусаа. Тэгж боддог бол харин бурхны үг бол хизээш өөрчлөгддөггүй. Мөнхөөс өмнө одоо хүртэл яг л адилхан. Эцсээ хүртэл бурхны хүсэл бол адилхан хизээч хувирдаггүй. Амен. Итгэдэг хүмүүс хинч хамаагүй. Айл ч үндэстэн хамаагүй. Зарим хүмүүс хор солонгос хүмүүс бол илүү ерөөлтэй гэж ярьдаг. Итгэлтэл ерөөл байхаас солонгос хүмүүс ерөөл байна гэж хэлж байгаа юм биш. Израиль хүмүүст гэж бол хэлж байгаа юм биш. Ерөөл гэдэг нь хүнд байна вэ гэхээр итгэдэг итгэгч хүнд байна. Миний сүнс сэтгэл сайн сайхан байсан шиг. Бурхны үг бол өөрчлөгдөхгүй. Ямар ч нөхцөл байдал хичнээн тэр нөхцөл байдал муу байсан ч гэсэн бурхны үг бол хизээд өөрчлөгдөхгүй адилхан. Бид нар бол тэр бурхны үгийг хүлээн авсан хүмүүс. Үнэн гэдэг нь бурхны хүсэл, үнэн гэдэг нь бурхны үг. Амен. Та бинт орчлыг өглөө. За дахиад ухраа, дахиад харъя. Еврей номыг харъя. Еврей номын 1, Еврей номын 1. Хоёр гурыг уншия. Эдгээр эцсийн өдрүүдэд бүхнийг өвлөгчөөр томилсон ертөнцийг бүтээсэн хүүгийнхээ дотор бидэнд хандаж хэлв. Түүний цог жахлангийн гэгээ түүний мөн чанарын бодит илрэл ба эрх мэдлийнх нь үгээр бүхнийг хүү барьдаг болоо. Тэр нүглийн ариусгалыг гүйцэтгээд өндөрт байгч сүр жахлантын баруун гарт залруу. Амен. Еврей номын 1:2-3-ыг уншлаа. Амен, амен. За, энэ дээр харах юм бол бурхан та бүгд бүр анхааран сонсхийг хүсэж байна. Энэ хэцүү байсан ч гэсэн хэцүү байна гэж сонсохгүй байх юм бол ерөөсөй ойлгохгүй шүү. Хэцүү байх тусам өшөө илүү сонсох хэрэгтэй ойлгосноо. Хэцүү байна гэж сонсохгүй тэгэл амархан зүйлийг хайгаад байх юм бол зөвхөн сүү уун. Жинхэнэ бид нар энэ ямар ч үг байсан заавал энийг эдэж боловсруулах хэрэгтэй. За бурхан бурхны дүр дүрх бурхны дүр дүрх Тэр бол Есүс. Бурхны дүр дүрхөөр бүтээгдсэн тэр нэгэн бол Есүс. За энэ бурхны дүр дүрх гэж юу юм бэ гэдгийг бол би өнөөдрийн хүртэл бол маш олон хэлбэр дүрсээр та бүгдэд тайлбарлаж өгсөн. Бурхны дүр дүрх. Бурхны дүр дүрх гэдэг нь Бурхны дүр дүрх гэж юу вэ гэдгийг бид нар мэд хэрэгтэй. Бурхны мөнхийн байдлыг хэлж байна. Бурхны дахиад хэлэх юм бол бид нар энийг харахтаа Бурхан бол сүнс гэж хэлсэн. Бурхны Бурхан бол ийм Бурхны дүр дүрх гэж юу юм бэ? Бурхан хинбэ? Бурхны
Дүр дүрх гэж хи юм бэ гэхээр бурхан бол сүнс. За пүнчи гэдэг нь яг үгжилт хэрх юм бол би гэсэн үг юм. Бурханы дүр дүрх юу вэ? Бурхан бол сүнс. Бурханы би юу юм бэ? Бурхан бол сүнс. Бурхан хи юм бэ? Бурхан бол сүнс. Амен. Энийг бид нар сайн мэдрэхтэй. Бурханы би бол сүнс. Амен. За бүр дахиад хэлэх юм бол айн. Би эзний өдөр та бүдэд номлосон бурхан хэмбэ, бурхан хэмбэ. Түүний бол дүр дүрх юу вэ? Тэр бол өөрчлөгдөхгүй, өөрчлөгддөггүй. Мөнхөс өмнө мөнхөд байсан мөнхийн бурхны дүр дүрхийг хэлж байна. За сансар огторгүй. За космос гэж ярьдаг. Сансар огторгүй бид нар харанхуй ертөнц. За энэ дэлхийн сансар огторгүй бол харанхуй ертөнц гэж хэлж байна. Энэ бол бурхны дүр дүрх байх боломжгүй, бурхны дотор байгаа болохоос биш. Энэ бол бурхны дүр дүрх бишээ. Тэр харанхуй ертөнцид энэ дэлхийн дотор бурхныг хайх боломжгүй, бүр тодорхойгоор бүр хайх боломжгүй. Энэ дэлхийн дотор, за энэ харанхуй ертөнцид бурхны дүр дүрх биш учраас амен. Бурхны энэ би гэдэг маань, за пүнчээ гэдэг маань яг үгчилж хэлэх юм, бурхны би гэсэн үг. Би гэдэг маань бурханд байхгүй сүнс шүү дээ. За тэгэхээр энэ сансар огторгүй энэ байгалийн илчлэлтийг хараад, байгалыг хараад хүмүүс өө бурхныг мэдхийг хүсэж байна. Байгалийн илчлэлээр дамжуулаад бурхны энэ дүр дүрх бол байгаль биш шүү дээ. Энэ дэлхий биш, нар сар од биш шүү дээ. Бурхны энэ дүр дүрх гэдэг мэн энэ дэлхийг даван гараад бурхан бол сүнсээ. Бурхны дүр дүрх бол сүнс. Амен. Адилхан. Бурхан бол сүнс. Бурхны би бол сүнс. Айм. Бурхан бол айм. Амен. За эндээс гарч ирж байна. Бурхан бол гэрэл. Амен. Гэрэл. Бурхан бол үг. Амен. Түүний дүр дүрх гэдэг маань энэ үг. Тийм учраас та бүгдэд би дахин дахин хэлээд байгаа шалтгаан нь Бурхны сүнс гэдэг маань тэнгэрээ. Маш олон хүмүүс тэнгэрийг нэг орон зайгаар хараад байгаа учраас асуудал. Энэ дэлхийг хараад байгаа шиг бурхны хаанчлал гэж бодонгуудаа ямар нэгэн тэр орон зайг бодоод байна. За тэгэхээр тэнгэр гэдэг мэнь сүнс. Тэнгэр гэдэг мэнь бурхны дүр дүрх бол тэнгэр. Яагаад тэгэхээр тэр тэнгэрт бол амар бэлхэм дүүрэн байна. Амар дүүрэн байна гэдэг мэнь аль нэг орон зайд ам байхгүй байна гэж хэлж байгаа юм биш. Ам бол бэлхэм дүүрэн байна. Амен. Тэнгэр. Бурхан бол сүнс. Сүнс бол тэнгэр. Айн бол тэнгэр. Алдар бол тэнгэр. Энэ тэнгэр гэдгийг хэлж байна. Бидний энэ нүдэнд харагдаж байгаа шуу нисдэг тэнгэрийг хэлж байгаа юм биш шүү. Тэнгэрийн тэнгэрийн тэнгэрүүд гэж байгаа шүү дээ. Тэрийг ярьж байна. За тэгэхээр тал нь ийм, тал нь тийм гэж бол хэлээд байгаа юм биш. Бурханы дотор. Бурханы дүр дүрх. Амен гэдгийг бол хэлж байна. Бурхны дүр дүрх гэдэг нь тэр юу юм бэ? Тэр сүнс, тэр үг, тэр айн, тэр гэрэл. Тэр бол тэнгэр. Түүний дүр дүрх юм бэ? Түүний амийн дүр дүрх юм бэ? Есүс Христ. Амен. Энд үнэн гэж хэлж байна. Тэр үнний дүр дүрх гэдэг нь Есүс Христ. Тэр үнэн, тэр айн, тэр Тэнгэрийг бид нар харах боломжтой. Дахиад хэлэх юм бол Тэнгэрийг дахиад хэлэх юм бол ариун сүм гэж байна шүү дээ. Есүс Христ. Би өөрийгөө бол сүм гэж хэлсэн. Тэр өөрөө бол сүмийн дүр дүрх гэж хэлж байгаа юм биш. Тэр өөрөө Бурхны дүр дүрхийг илчилсэн Бурхны дүр. Тэр бол үг махбод болж энэ газарт ирсэн. Амен. Есүс. Есүсийн нэр.
Бурхны дүр төрхөөр бурхны дүр төрх болсон тэр бол Есүсийн нэр. За нэр гэж хэлэхэд аль нэг хүн, за нэг хүүхэд төрлөө, за бид нар тишийн хүүхэд төрөхөд нэр өгдөг. За нэр эхэлсэн. Тэрийг л бодоод байгаа болохоос тэр нэрний утга учирыг бол мэдтгүй. Есүсийн нэр гэдэг мэн өөр нэртэй адилгүй. Есүсийн нэр гэдэг мэн бурхны дүр төрх, бурхны сүнс болсон ами нэр, үнний нэр, бурхны гэрлийн нэр. Амен. Энийг бол бид нар сайн ойлгох хэрэгтэй. Үнний үгийн нэр бол Есүс. Есүс гэдэг мэн. Есүс гэдэг энэ нэр бол Бурхны дүр болсон нэр учраас Бурхны дүр төрх болж ирсэн тэр Есүс. Тэр ирсэн хүүдээ Есүс нэрийг өгсөн. Тэр нэр бол тэр нэрийг Бурхан бидэнд өгсөн. Энэ Есүс нэр бол Бурхан Аавын нэр. Амен. Ингэж хэлсэн чи ага оо. Ага ка болоод кага оо болоод ууга юу болоод байгаа юм шиг байна уу? Есүсийн нэрийг бид нар сайн ойлгох хэрэгтэй шүү. Есүсийн нэр гэдэг мэн Бурханы дүр төрх. Энэ бол Бурханы дүр төрх болсон Есүсийн нэр. Есүс үнний амийн нэр. Тэр нэр бол Есүс. Дахиад сайн харъя. За энэ дэлхий. Дэлхий гэдэг мэн тэр чигээр харанхуй ертөнцийн үхэл. За дэлхий. Ягаад бид нар архны шил гэж ярьдаг вэ? Мэдээж арх хийсэн учраас л архны шил шүү дээ. Ягаад хоолны будааны ая гэж ярьдаг вэ? Ягаад гэхээр тэр будаа хийж байгаа учраас будааны ая л гэж ярьж шүү дээ. Тэгээ би Солонгост байхад тэр коршок бол хэрглэж байсан. За тэр бол дурсамж байна. Одоо бол ер нь хүмүүс гэртээ тэгж коршок бол тавьж дээр үед хөвшүүлч тэр гэртээ шээдэг байсан шүү дээ. Тэгээ мэдэж байгаа ч дээ тэр яаж хэрглэх юм. Тайлбарлах хэрэг байхгүй. За тэгэл тэнийх гоё гадна талд нь гоё зураг мураг зурсан гоё стайл дизайнтэй тэгсэн ч гэсэн тэр чинь үнэртэй. Ягаад тэр шээсний совчраас хэрвээ тэрийг би энийг бол харанхуй ертөнцийг ойлголоо та бүгд тайлбарлаж байна. Шээсний саван дотор хин ямар нэгэн кимчижигээ ч юм хийгээд тэр хичнээн цэвэрлээд маш их цэвэрхэн угаасан. Хөө би бол хичнээн халуун усанд угаасан ч гэсэн горшокны сав бол горшокны сав шүү дээ. Хичнээн цэвэрхэн хэрэгсэн ч гэсэн хин ч гэсэн тэнд бол идэх юм аа хийгээд идэе гэж бол иддэггүй үстэй. Тэгээ ингээ бодход бол ерөөсөө бүүлч мөрөн шүү дээ. Тэр энэ дэлхий гэдэг мэн. Дэлхий гэдэг мэн тэр чигээр гэм. Гэдэг бид нар сайн мэдэх хэрэгтэй. Есүсийн нэр гэдэг мэн ямар утгатай юм бэ мэдхүү? Аврал гэсэн утгатай. Есүсийн нэр бол аврал гэсэн утгатай. Мата номын 1 харах юм бол түүнийг Есүс гэж хэл. Яагаад? Тэр бол өөрхийн арт төмний гим нүглээс уучлана, аварна гэсэн энэ аварл гэсэн утга байна. Бид нар Есүс Христэд итгэх юм бол би гим нүглээс уучлагдана гэж бодож байна. Ихэнх хүмүүс юу боддог вэ гэхээр би өөрийнхөө хийсэн худлаа хийсэн зүйл, хувь хүн болгоны хулгай хийсэн гим нүгэл
тэр талаар л бодохоос биш. Би хин үнийг үзен ядсан хин нэгний муулсан гэдгийг л бодоод байна. А би эндээс чөлөөлөхт хэрэгтэй. Тэр бол бидний гэм нүгшүүд заашаа нэг мод байна. Модны тэр навчтай адилхан. Тэр навч унах юм бол дахиад шинэ навч гарч ирдэг шиг адилхан. Бид нар ирэх гэм нүглээс чөлөөлөгдөв гэхэд бол бид нар тэр модны үндсийг бид нар болоо сухлахтай адилхан. Гэм нүглээс чөлөөлөгдөн гэхээр энэ дэлхийн дотор миний нэг жоохон би жижигхэн хүн болсон би жоохон гэм нүглээс. За тэгэл энэ гэм нүгэл бол жоохон гэж бол байхгүй. За тэгэл худлаа хэлсэн сүйл тэндээс ирэх чөлөөтэй болов. Амен, амен, Есүсийн нэрээр амен гэж бол хэлж байгаа үг биш. Есүсийн нэр гэдэг бол Тэнгэрийн дэр төрх болсон тэр нэр. Бид нар энийг сайн мэд хэрэгтэй. Энэ дэлхий дээр би болсон нэр биш. Амийн нэр. Амен. Тэнгэрийн нэр. Амен. Тэнгэрийн эрх мэдэл бол тэр Есүсийн нэрэн дотор байна. Тэр нэр намайг гэм нүглээс энэ дэлхий гэдэг мэнь гэм нүглийн тавг. Дэлхий гэдэг мэнь гэм нүглээс өөр зүйл байхгүй. Энэ дэлхий гэдэг мэнь үхлээс өөр зүйл байхгүй. Яг адилхан үнэртэй, адилхан урсгалтай, адилхан үхэл гэм нүгэл. Бид нэр гэм нүгэл хийснээсээ гэм нүгэлтэн бишээ, харин Адам гэм нүгэл хийхээс өмнө энд хэн байлаа? Муу сонсол байсан шүү дээ. Муу сонсол анханаас эхлээ гэм нүгэл үлдсэн. Тэгэхээр энэ харанхуй ертөнцид Адам гэм нүгэл хийхээс өмнө энэ харанхуй ертөнцид бол гэм нүглийн бол энэ харанхуй ертөнц гэм нүглийн тавг байсан. Яагаад муу сонс тэнд бол байгаа учраас. Тэгэхээр энэ харанхуй ертөнцийн дэлхий мэн гэм нүглийн тавга. Харанхуй ертөнц бол гэм нүглээ. Амен. Тэгэхээр бид нар эндээс аврагдахыг хэлж байна. Би нэг жижиг зүйлүүдийг бол хийгээл өө би бол энд бас буруу хийли надад эндээс аврач бишээ. Харин Колос номын 1 дээр гарч байна шүү дээ. Чи харанхуй ертөнцийг чамааг аварсан учраас одоо бурхны хайртай хүүгийг улс руу шилжүүлсэн гэж хэлж байна. Түүний улс хаачлал түүний улс руу бид нар орохыг хэлж байна. Тэгэхээр энийг та бүгд ойлгож байна уугүй юу? Энэ бол маш их гайхамшигтай. Би түүний дотор, тэр миний дотор. Тэд нар миний дотор. Аа миний дотор. Бид нар бол нэг болсон. Бид нар бол бурхан боллоо гэж хэлж байгаа юм биш. Бурхны дүр дүрх болсон тэр нэр түүний сүнс дотор тэр амин дотор бид нар бол орсон. Амен. Энэ бол Есүсийн нэр. Есүсийн нэр гэдэг мэн би энэ харанхуй ертөнциос гараад би энэ шээсний савнаас гараад дахиад хэлхий юм болов. Энэ харанхуй дэлхий гэдэг мэн махвад байгаа газар бүх зүйлүүд бол энд болов байна. Бурхныг бол баярлуулах зүйл нэг ч алга. Тэр хувь хүн болгон гэм нүгэлтэй байна. Тэгэхээр энэ тэр чигээрээ энэ дэлхий дээр байгаа бүх зүйлүүд бол үхлээ, гэм нүглээ. Тэр үхлээс энэ намайг бол хутгалаад алаа тэндээс намайг авралаа гэж хэлж байгаа юм бишээ. Энэ харанхуй дэлхий дотор энэ үхлээс бурхан намайг аварсан яаж тэр Есүсийн нэрээр тэр нэр энэ ертөнциос гарч ирсэн дэлхийгээс гарч ирсэн биш. Аавын өвгөөс гарч ирсэн, аавын сүнснээс гарч ирсэн, мөнхөөс амиас гарч ирсэн тэр нэр Есүсийн нэр. Тэр Есүсийн нэр гэдэг мэн бурхны дөр дөрхөөр бүтээгдсэн Есүс Христийн нэрэ. Есүсийн нэр. Есүсийн нэр. Бурхны дөр дөрхөөр бүтээгдсэн нэр. Амен. Бурхны дөр дөрх болсон нэр бол Есүсийн нэр.
Есүсийн нэрээр. За энд нэг хавдар өвчин байна. Маш олон хүмүүс залбирахтаа ингэж залбирдаг. За тэр өвчнийг л амар томор хардаг. Есүсийн нэрэн төр жоохон болчихсон. Өө бурхан минь. Энэ өвчнийг бол түлхээд өгөөч. Яасан том өвчин бэ? Есүсийн нэрээр гар. Есүсийн нэрээр, Есүсийн нэрээр гэл анд болохгүй юм шиг байна. Есүсийн хавдар өвчин гараа гэл аваар. Есүсийн нэрийг энэ өвчнөд ажиллах нэг дээр нэг болгочихсон харьцуулаад бодоод залбираад байдаг. Тийм учраас бид нар тэр өвчнөд идүүлж байна. Ерөөсөө тэр өвчний бол хоол болчихын шүү дээ. Оо амар том уул шиг харагдаад. Яавал би яаж залбирах вэ? Есүсийн нэрээр, Есүсийн нэрээр. Хичнээн энэ нэр дуудахад бол энэ хавдар өвчний би нэг яах вэ? Энэ өвчний би яах вэ? Есүсийн нэрээр. Тэгэхээр тэр Есүсийн нэр гэдэг мэнь. Энэ өвчнөнтэй нэг дээр нэг рүү харьцуулах тэр нэр бишээ. Амен. Энэ нэр бол Бурхны сүнс, Тэнгэр. Мөнхийн тэр дүр дөрх болсон нэр. Тэр Бурхны дүр дөрх болсон нэрээр энэ өвчнөр харьцуулаад, өвчнөнтэй харьцуулаад нэг дээр нэг болгоод яавал болох уу гэж бодоод байгаа учраас тэр өвчний боол болж байна шүү дээ. Надад энэ бат итгэл хаанаас ирэх үү гэхээр Есүсийн нэр аврал хаанаас би энэ орчноос авралыг авах биш. Өө би энэ орчноос авралыг авах юм бол вау баяртай байна. Миний улсад аврал авлаа. Вау. Миний энэ хийж байгаа ажлаас нэхэр аврал авах юм бол сайхан байна гэж агуугаар харж байна гэж бардам хараад байна. Тэр бол том харж байгаа зүйл бишээ. Есүсийн нэр гэдэг бол Бурхны төр төрх Тэнгэрийн гэрлийн мөнхийн гэрлээ, мөнхийн нэр. Амен. Тэр энийг яаж харах вэ гэхээр Есүс Бурхны хаанчлаад ирсэн Есүс. Есүсийн нэр Тэнгэрийн эрх мэдэл намааг бол Тэнгэрийн эрх мэдлээр хучсан бүтээсэн тэр өвчний муу сүнс. Эндээс бид нар юуг тунхлах вэ? Юунд итгэж миний зүрх сэтгэл энэ сүнслэг зүйлс өөр юм байхгүй өөрийнхөө үзэл бодлоор бодох юм болов энэ бол харагдахгүй. Төсөөлсөн ч гэсэн яаж би төсөөлөх вэ? Бодох уу? Би болов энэ өвчнөөс болоод би энэ асуудлаас болоод энэ эдийн засгийн хувьд ч гэсэн би яаж ажилласан ч гэсэн 7 хоногт болоод би ингэж ажилласан ч гэсэн мөнгө олохгүй байна. Би эндээс яаж гарах юм гээл өөрөө бол ерөөсө тооцоолн бодоход урдах зүйлүүч харагдахгүй байна. Харагдахгүй байх ч арга байхгүй. Яга тэгэхээр бид нар энэ үхлийг гэм нүглийг харж ах юм бол үхэл үхлийг харах юм бол гэм нүгэл тэрнээс өөр зүйл байхгүй. Тэгэхээр энэ дэлхийд бид нар хориотой байгаа учраас харин Есүсийг хар. Есүсийн нэрийг хар. Есүсийн нэрийн эрх мэдлийг хар. Есүсийн нэр. Амен. Бид нар Есүсийн нэрээр би амьдрын. Амен. Есүсийн нэрээр би алхна. Есүсийн нэрээр би эрүүл байна. Есүсийн нэрээр миний би Есүсийн нэрийг дагна ч явна. Амен. Би Есүсийн нэрээр бүрэн төгс өөрчлөгднө. Амен. Гэм нүглээс аврал авна гэхээр хувь хүн болгон тэр өөртөөх байгаа тэр орчноос л аврал авахыг бодоод байдаг. Гэм нүглээс аврал авна гэдэг мэн энэ харанхуй дэлхийгээс гарахыг хэлж байна. Даван гарахыг харанхуй дэлхийг. Колосай номыг харъя. Колосай 1. Колосай 1.
Colossenses 1:10. Арон гурваас эхлээд 18 мөртлө уншия. Тэр биднийг харанхуйн эрх мэдлээс авраад хайр түүгийнхээ хаанчлал шилжүүлсэн юм. Хүүгийнхэн дотор бидэнд нүглийн уучлал болох золилт байна. Тэр бол үл үзэгдэгч Бурхны дүр бөгөөд бүх бүтээлийн түрүүнд гарсан мөн. Амен. Учир нь түүн дотор тэнгэр ба газар дах бүх юмс үзэгдэх ба үл үзэгдэх юмс хаан ширээнүүд эсвэл ноёрхлууд, удирдлагууд эсвэл эрх мэдлүүд ч бүтээгдсэн юм. Бүтээгдсэн бүх юмс түүгээр болон түүн дотор түүний төлөө бүтээгдсэн байна. Тэр бүх юмсийн урд байна. Бүх юмс түүгээр оршин тогтноо. Тэрээр бий болох чуулганы тэргүүн. Тэр бол эхлэл үхэгстээс анх төрсөн мөн. Энэ нь тэр өөрөө бүх юмсийн тэргүүн болохын тулд болоо. Амен. Амен, амен. Тэр хин бэ? Бат итгэл миний дотор тэнгэр шиг бол нэгт хэрэгтэй. Миний дотор итгэл тэнгэр шиг нэгдэх хэрэгтэй. Бид нар энэ өвчин Есүсийн нэр хоёрыг нэг дээр нэг харьцуулаад сургаалаар дамжуулаад Есүсийн нэр гэсэн энэ сургаалаар бол энэ өвчин рүү зүгээр харьцуулаад харилцаад байна. Тэгэхээр энд асуудал нь юу вэ гэхээр би өөрө хин гэдгээ мэдэхгүй, миний дотор юу байгаагаа ч мэдэхгүй байна шүү дээ. Уулаасаа ийм байх хэвээр юм уу? Ингиж нэг дээр нэг ингиж харьцуулж ингиж харах хэвээр юм шүү гэж толгоогоор хараад бодоод байгаа учраас энэ асуудал байна. Ариун сүнсээр Тэнгэрийг мэддэг хүн байх хэрэгтэй. Би хаана байна вэ гэхээр би эндээс гарсан. Би эндээс гарсан юм чинь. Би энэ дэлхийгээс гарсан юм чинь. Төвний дүр Тэнгэрийн хүн болсон. Би бол төвний хүүхэд болсон, Бурхны хүүхэд болсон. Амен. Гэсэн тэр бат итгэл миний дотор дүүрэн байхад тэр итгэлээр би хэн бэ? Би бол Бурхны хүүхэд. Гэсэн тэр бат итгэл байхад чөтгөр зайлж, өвчин зайлж, асуудлууд болвол асуу хэцүү байсан ч гэсэн сонирхолтойгоор болвол өөрчлөгдөн бурхны ажлууд хийгдэнэ. Энэ бол Есүсийн нэрний баталгаа. Би Есүсийн нэрэнд итгэнэ гэдэг мэн. Зөвхөн энэ өвчнийг хараад бодоол. Өвчнийг бодоод байхаар Есүсийн нэрийг бодоно. Тэгж бол болохгүй шүү дээ. Тэгээ бид нарт энэ өвчин байхад Есүсийн нэрний нөлөө гэдгийг бол зүрх сэтгэлдээ хадгална. Заавал асуудал байж ч Есүсийн нэрийг бид нар дууддаг. Есүсийн нэр гэдэг мэн тэр хэмжээгээрээ нэг жижигхэн зүйлийг шийддэг нэр. Айл эсвэл энэ сансар дэлхий дотор би яаж энэ хүлээн авах уу? Есүс би ариун сүнсээр чөтгөрөдөг өсөн Бурхны хаанчлал та нарын дотор ирчгээд байна гэж хэлээд байхад улс улсууд Тэнгэрийг ирсэн гэдгийг хэлээд байхад бид нар яаж харж байна? А энд нэг жоохон энэ дэлхий дотор миний энэ орчин дотор нэг жоохон зүйлийг бол хурдан зохицуулаад өгөөч энэ яагаад байна гэд байгаа учраас энэ өвчнийг харахад Есүсийн нэрийг хараад бодоод байдаг. Харин бид нар Есүсийн нэрийг харахад бид нар юу харагдах ёстой вэ лээ? Тэнгэр харагдах хэрэгтэй. Бурхны дүр дүр харагдах хэрэгтэй. Амен. Яаж намайг аварсан гэдгийг бид нар харах хэрэгтэй. Амен. Амен. Тэр намайг ялуулна. Тэр доор байгаа асуудлууд бол ямар ч хүчгүй болно. Чөтгөрүүд болвол байх боломжгүй болно. Зайлна. Байх боломжгүй. Урдна. Би мэдхгүй байсан учраас би дэндүү хүлээтэй байсан учраас
Аа, энэ бол миний хоол. Гэл тэр читүр одоо барьж байна. Миний тэр айдас, миний тэр асуудал, миний буруу ойлголт, миний андуурсан зүй тэр болгондоо бол баригдчихсан байна. Өө би ингэх юм бол ингэж явно, маш сонирхолтой. Би ингэх юм бол ингэж яваад байгаа гэл муу сүн судуул ерөөсөө тэр хүнээр тоглоход их амархан байна шүү дээ. Харин би Есүсийн нэрээр нэрийг харахад юу харагдана гэв нү? Йохан номын 1-ийг харъя. Йохан номын 1-ийг харъя. Бүгд ариун сүнсээр сүнслэг зүйлүүдийг сүнснүүдийг хөөж чаддаг хүмүүс болох хэрэгтэй. 14. Йохан 1:14. Үг махбод болж бидний дунд оршин, бид түүний алдар сууг үзсэн. Энэ нь эцгээс цор ганц дөрөгчийн алдар бөгөөд нэгүсэл ба үнээр дүүрэн юм. Амен. Амен. 하나님의 지금 여기에서는 자연 дэлхий дээр 자연이든 энэ бол байгаль жисэнгаа төрн салдаа тэгээд амьдрч байгаа дөхн өхөл байна. Өөр зүйл байхгүй. Харин энэ төрсөн хүү бол биш. Эндээс төрсөн хүү биш. Хүмүүс бол энэ дэлхий дээр болвол байгаа хүмүүс, охтууд, эмэгтэйчүүд. Гэтэл үгүй. Тэнгэрийн Бурхны цор ганц хүү тэр үг бахват болж түүний дүр дүр тэр бол тэнгэр эцэгц ганц эцгээс цор ганц төрөгчийн алтар бөгөөд нэгс ба үнээр дүүрэн Амин дүр дүрхөөр ирсэн амийг бид нар яаж харах вэ? Есүсийг хараа. Амен. Мөн хамиг яаж харах вэ? Есүсийг хараа. Бурхны дүр дүрх юу юм бэ? Есүс Христийг хараа. Амен. Тэнгэрийг би яаж мэдхийн? Есүсийг хараа мэдээ. Тэр Есүсийн нэр намайг эндээс энэ харанхуй дэлхийгээс даван гарахаар надад тэр эрх мэдэл бат итгэлийг өгөх тэр нэр болох хэрэгтэй. Амен. Тэр ямар тавгүй гэдгийг мэдж байна уу? Энэ дэлхий болвол гэм нүглийн тав маш их өмхий үнэртэй бохир цаваа. Харин бид нар хэлэхдээ энэ сав ямар сав бэлээ? Бидний энэ би ямар сав бэлээ? Бурхны хаанчлал тэр сүнс, бурхны сүнс, бурхны дүр дүр тэр нэр миний дотор. Амен. Тийм болохоор би бол би энэ үннийг мэдхэд би бол чөлөөлөгдөн хаанаас чөлөөлөгдөх вэ? Энэ харанхуй ертөнцөөс, харанхуй ертөнцийн эрх мэдлээс би чөлөөлөгдөнө. Тэр эрх чөлөөг бид хүлээн авсан. Би бол эрх чөлөөлтэй хөө. 2-р Йохан номыг харъя. 1-р Йохан номын 4-ийн 4, 5, 6-г уншъя. Бяцхан хүүхдүүдээ, та нар бурхных бөгөөд тэднийг дийлсэн. Учир нь та нарын дотор байгаа бол дэлхийд байгаа байгчаас агуу. Тэд бол ертөнцийнх, тиймээс тэд ертөнцийнхийг ярьдаг, ертөнц тэднийг сонсдог. Бид бол бурхных, бурхныг мэддэг нь биднийг сонсдог, бурхнаас бус нь биднийг сонсдоггүй. Үгрээ бид үнний сүнс ба эхлэлийн сүнсийг таньнаа. Тэгэхээр энэ дотор бүр тодорхой хэлж байна шүү дээ. Энэ дэлхийд байгаа хүмүүс болон тэнгэрт байгаа хүмүүс. Бурхны дүр төрхийг хэлж байна. Бурхны дүр төрх болсон Иесус Христийг бид нар хүлээн авна гэдэг нь энэ бол маш их агуу. Тэр бидний дотор байж энийг бид нар харахтаа эндээс эхлээд би итгэгч хүний хувьд эрх мэдэл, хүч чадал, ариун сүнсний бэлэг авьяасад ариун сүнсний хүч чадлууд бүгд нэгтэн. Тэгэд энийг бол харуулахгүй байхыг хүсдэг, болж өгвөл мэддэхгүй байхыг хүсдэг. 2-р Коринт номын 4:4. Энэ үе, энэ эрин үеийн
Энэ эрин үеийн бурхан үл итгэлтийн бодол санааг сохолсон учраас тэд бурханы дүр бол Христийн алдрын тухай сайн мэдээний гэрлийг үзэхгүй болгоч. Тэгэхээр энэ Есүсийн нэр гэж хэлэхэд болвол тэр нэр ямар урсгал байна гэхээр хит хитэн удаа дуудаж байж энэ өвчин гарахгүй гэж болвол хүмүүс тооцоолон бодоод байдаг. Есүсийн нэр гэж хэлэхэд бурханы дүр дүр харахад тэр бурханы дүр дүр харах гэхдээ муу сүнс болохоор тэрийг хуваах гэдэг. Бид нар бол байнга Есүсийн нэрийг харах хэрэгтэй. Дахин төрсөн хүмүүс бол Тэнгэрийг харах хэрэгтэй. Тийм ээ. Есүсийг харж байгаа учраас тэр Бурхныг бидэнд яаж харах юм бэ? Бид нар Есүсийг харахтаа Бурхныг харна. Амен. Би хаанаас айл хүртэл ирсэн гэдгээ сайн мэдэх хэрэгтэй. Энэ үннийг болов бид нар Есүсийг харахтаа Бурхныг бүрэн төгс, Бурхны дүр төрхийг бүрэн төгс харсан итгэгч нар болох хэрэгтэй. Тэр нэрээр чөтгөрийг хөө. Тэр цагаас эхлээд чөтгөрийг хөө. Бүгд зүйл болоог мэдэхгүй байна уу? Мэдэхгүй байна уу? Хурд надад туслаач, надад хэцүү байна гэж бодож хэлэх биш. Харин энийг даван гарсан итгэгч нар болох хэрэгтэй. Энэ дэлхийгээс дэлхийг ялсан итгэгч нар байх хэрэгтэй. Есүсийн нэрийг дуудсан итгэгч бай. Энэ харанхуугаас харанхууг ялна гэдэг мэн. Би итгэлээ итгэлтэй байх хэрэгтэй. Би итгэл дотор бат байхад тэр чөтгөрийг болхоо өвчнийг хөө. Миний дотор Есүсийн нэр ямар нэр үг гэдгийг бол бид нар сайн мэдэн хэрэглэх юм бол бидний амьдрал дээр гайхамшигтай ариун сүнсний ажлууд хийгднэ. Амен. Тэнгэр дэх бидний эцэг минь, таны нэр ариунаар дурсагдаж, таны хаанчлал ирэх болтугай, хүсэлт нь тэнгэрчгийн газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутам энэ хүнсийг өнөөдөр бидэндээ өгөөч. Бид өртөнгүүдээ үйлчилсний адил бидний өрийг уучлаач, биднийг сорилтнд буруулаач, газар муугаас гэлтгээч. Учир нь хаанчлал, хүч чадал, алдарсүр, хүүрт тэнгэрчгийн газар дээр биелэгдэх болтугай.